Бичил уурхайн орчинд хүүхдийн хөдөлмөрийг хориглоё. Монгол улсын хэмжээнд 15-аас 17 насны 10 000 гаруй хүүхэд аюултай, хортой ажлын байранд ажиллаж эрх нь зөрчигдөж байна. Тэдний зарим нь бичил уурхайн аюултай орчинд ажилладаг бөгөөд нурангад дарагдах, нүхэнд унах, химийн бодист хордох, мэргэжлээс шалтгаалах өвчинд нэрвэгдэх, сурч боловсрох, хөгжих эрх нь зөрчигдөх, хүчирхийлэлд өртөх, эрүүл мэндээрээ хохирох, цаашлаад амь насаа алдах хүртэл аюултай байдалд ороод байна. Иймээс насан туршаагүй хүнийг ажиллуулахыг хориглосон ажлын байрны шинэчилсэн жагсаалтаар уул уурхайн салбарын бүх ажилд хүүхэд хөдөлмөр эрхлэхийг бүрэн хориглосон. Хэрвээ таны эргэн тойронд бичил уурхайд хүүхэд хөдөлмөр эрхэлж байвал та баг, сум, аймаг дүүргийн засаг дарга, хүүхэд хамгааллын хамтарсан багт мэдэгдэх мөн хүүхдийн тусламжийн 108 утсанд яаралтай мэдээлээрэй. Хүүхэд бүрийн амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдлыг хангах, болзошгүй эрсдэл, осол гэмтлээс сэргийлэхэд эцэг эх, гэр бүл, насанд хүрсэн иргэний хараа хяналт, тусламж хамгаас чухал билээ.